ар тууцоо үзүүлж байна. Дойрынгийн намар тууж 9-р хэсэг. Умба дүгүр сангийн ээжийн ярианаас асар их зүйлийг ухаарч аваад ер нь эргэж буцалтгүй нөөж ирэхээр шийдэв. Юуны төрөнд хашаа худалдан авахаар хид хідэн айлын хаяг зар утасны дугаар цуглуулжээ. Дүгүр сан энэ удаа сэтгэл гарган тусалж гүүрийн 3-р гудамжинд нэг айлын хашааг очиж үзэж эдэдтэй нуулсан ярилцаж үзлээ. Дутуу мөнгийг намар 10 сараас өмнө бэлэн болгож өгөхөөр тохиролцов. Дүгүр сан ачинг аймгийн төвийнхэн сайн таних бөгөөд хинж байсан итгэл өгч төвөггүй зөвшөөрдөг нь бахархмаар. Энэ удаагийн ажил сайн хүний ачаар амархан бүтлээ. Тэрээр нэгэн жолооч найзаагаан олж Умбагийн гэрээг нь ачиж ирэх үүрэг өгчээ. Төмөнд нүүртэй хүн гэж өөр юм. Дүгүр сан байхад бүтггүй ажил гэж алгаа. Халбар тарган бийтэй залуухан жолооч Умбад ая тал засан энэж хөхрөөд маргааш өглөө эрт явцгаая гэв. Өглөө нүн чэргүүлтэй тэрэг замд гарч зогсолтгүй давхуусаар дөөрөнгийн овооны арын замаар гарч Зуслангийн дэнд рүү зүтгүүллээ. Гэрийн гадаа ачаатай том тэрэг тоос манруулан зогсоход дэчин бол дээлэн мөрөн гарч ирэв. Умба өндөр машинаас үсрэн буугаад, "За ах минь, сайн сууж байв уу? Би гэдэг хүн явсаар бараг 7 хонжээ. Эгчтэйгээ уулзчихлаа. Аймагт хашаа олчихлоо гэж тайлангаа тавьсаар гэрт орлоо. Дэндхүү зүүн талынхаа орон дээр хөвтөж байснаа дөнгөн данган өндөөгөө. Миний дүү сайн яваад ирв үү? Эгчин гэв. Дэчин бол ширээний хажууд өвдөглөн суугаад хоёр аяг гарган ирлээ. За тэгээд хангаад сайхан зун болж байна уу гэж асуулаа. Умба хачин сайхан зунтай. Харин өглөө оройдоо хүйтэн байх юм билээ. Намайг утсан орой хүйтрээд уулаараа цас орсон байсан гэд инээлээ. Тарган жолооч хөлсөө шудран газар суухтаа ярианд оролцсон. 7 сард цас ордог шүү дээ. Уулын хэрүү юу биш. Би уржнан хангайд зусахтан хөвөнтөө дээлнээс халаагүйдэг гэлээ. Умба дэндхүү ихч минь энхэ та тэнхэрхэ юу да? Яасан бэ гэхэд дэндхүү чиглэж норгсон алчуураа духан дээрээ тавиад гэнэт тоон уун дайвалцаад явчихлаа. Унчих шахлаа. Энэ хүн баргадын эмч авчирч үзүүллээ. Өгнөө явсан хойгор үхчих хэм шиг санаад хэцүү байлаа. Умба минь. Амьдрал дэндүү уйтан давчуу болж ирлээ гэлээ. Умба бие барин сууснаа нүүх тухайгаа хэлэхүү байх уу гэтэл тарган тентгэр жолооч эндээс. Заахуу. Найз нартаа яруу ажилтай. Болж өгвөл өглөө эрт ачаална да. Ачих малаа орой барьчих гэв. Дэндхүү гентийн үгэнд цочирдан. Юу? Нүүхи гэлээ. Дэчин бал хоолоо зангируулан. Нүүдэлч амаргүй дээ. Малаа ачиж явах нь үү гэв. Умба инегээд. Аймаг дээр айлын хашаа зээлэр авсан. 10 сараас өмнө мөнгийг нь гүйцээж төлнө. Урд төвшөнд гэрээ ачаад арын чиргүүл дээр 20 эр хон 5 эр ямаагаа ачиж явна. Аймагт очиж би өөрөө зарна гэв. Дэндхүү олон жил бодож яваагүй энэ байдалд тулгамдан нойтон алчуураараа нулимсан арчаад өндийх гэв. Умба хажууд нь очиж суугаад. Эгч минь, уйлах хэрэггүй. Үхэл хагацл үзэж байгаа биш. Дүүн аймаг руу шилжин суух гэж байна. Танаа нэг хүргэних тэнд би. Та хоёр минь аймаг орох бүрий манад очиж байгаарэ гэлээ. Дэндхүү босож үнэндээ чадсангүй. Эгчийнх нь би юм уу байна? Чи намраас л нөхгүй дээ. Бид хоёр чамайг хөөсөн биш. Энэ талаар эртхэлж ярьж байхгүй ясин бэ дүү минь. Одоо унаагаа аваад ирсэн бол буцаалтай нь штэ. Харин гэр мал ачаалах бүл хаал алга. Би амаараач чамд нэмэр өгч чадахгүй нь гэлээ. Умба
болох байха. Та эмээ уугаад хэвтэж бай гэхэд дэндэх үү. Зуухны бахуун дээр байгаа тунхуутай цайнаас хийгээд ир. Би одоо эм уух цаг болж гэлээ. Умба цай аяглан авчрах зүүр наргентай тарганд жолооч гэрээс гарч гар хөлөө өргөн зогсов. Айсын салхи үүдэнд гээрэн айл хунарын амьдралд хөнгөн гуниг илгээх шиг болно. Нарны гялантай шаргал тал дээр намрын уур орж хөнгөн салхины айсаар өвс ногоо санаашрах нь мэдэгдэж байлаа. Дэчин бол хонируугаа мордож Умба гэрлүүгэн гүй. Хоёр гэрийн хоол хийхээр тэрээр шамджээ. Айл гэрийн буур харлаад хоцроход дэндхүү дэвэн дэлхийн бодоод уйлж үлдв. Ямар хүнд зум бэ? Айл насандаа үлдсэн лай гэж ийм хүндхэн цагийг хүлээж байваа. Миний бие тун базаахгүй байна гэхэд Умба нёгийг санан. Инхэд ажа таана та аймаг ор. Би таныг эмлэгт үзүүлээд шинжилгээ хийлгүүлж оншигчэн тодруулъя. Та ийм байдаггүй хүн шүү дээ гэхэд дэндхүү. Чи хөргөнийхээр очоод сүү тараг хөргөж өгөөд намайг хэл. Ер нь асар хурдан эргээрэ гэлээ. Дэчин бол хажуунаас. Дэндхүү минь чи явж үз. Нэг хоногийн өмнө ч болтухай үзүүлж харуул. Аймгийн эмлэг дараалал дугаар ихтэй шүү гэлээ. Дэндхүү толгоос ихсэн зөрүүдлээд сум баргаадын эмчээс бичиг маягт авч явмаар байна. Чамайг ганцаараа гэн би үлдээхгүй. Хүргэн ирмэгц хантай үлдээгээд би хүүхэнтэйгээ аймаг явна гэлээ. Дэчин бал бүрч агдан би яах вэ? Чийл явж үз. Би хідэн малаа адгуулад чамайг эртэл санаа амар байж чадна. Чи энэ янзаараа хүндрүүл улам бийгүү болно шүү дээ. Эмээ уугаад хэсэг харцны. Чи ганцаар байж чадахгүй. Би тэгж явж чадахгүй гэсээр үлдлээ. Умба нулимстай хацраа ах их хоёртаа өгч үнсүүлээд бушуу гүйсээр машины кабинд орцсов. Цөрхлүүлэн уйлж гарлаа. Тарган тентгэр жолооч маасан. Сүрттэй дамшигнууд вэ? Сум аймгийн хооронд явж байгаагаан сансарт нисгийн дайны юм бодцохоох юм. Ингээд чи нөхөргүй юм уу гэлээ. Умба. Чи хүний завлам мэдхгүй. Гэхдээ чи надад их тус хүрглээ. Чамгүй бол 30 бог машинд ачих аргаач олохгүй юм байна. Нэг нэгээр нь өргөнө гэж бодсон гэхэд жолооч учиргүй шоолон хөхрөөд. Эргэрүү твшээ шахаж тавиад ингээд туучихдаг байхгүй юу? Аймаг ороод энэ ах ихчтэн санаа тавиарай. Авгаан бүр чамд сайн байна. Би энэ базаахгүй байгаа хөгшин байна да. Тийм үг гэлээ. Умба. Ийм байгаагүй юм аа. Энэ айлын бүх ажлыг зохицуулдаг хүн байгаа юм. Дэчин балах маань одооний хэсэг хэцүүтгэн дээ. Би арай эрт нүүчлээ. Арай төрөгдчихлээ. За за. Тэгээд удахгүй намар болно. Болно гэж одоо намар болсон. Нүүл гэсэн бол эрт орсноон дээр. Аймаг сөрөнгийн амьдрал хэцүү дээ хэцүү. Түлээ түлш, тог цахилгаанаас өгсүүлээд бүх юм төлбөр. Мөнгөгүй хүн модоо барин шүү гэхэд Умба суудал эрэмгдүүлэн урагшаа суугаад. Эрүү саруул байхад ажил хөдөлмөр хийнэ. Хэцүү гэвэл амар юм хаана байх вэ гэлээ. Жолооч ирээ сөрхийг ихч харснаа. Ингээд чи дүгүр сан ачингийн төрлөө гэлээ. Умба жирэлзэн өнгөрөх зам харгуйд харцна бүдчин нутгийн хөх уулсынхаа хондлоо сэрвэг эрэлхийлэн хараад дөөрингийн овоогоо хайлаа. Эгц баруун урдаас чиглээд дэнж өгсөж байгаа машины цонхоор их овоо харагдахгүй байснаа гарч ирлээ. Дүнгнээ дуутай хөх тэрэг өндөр овооны ар талаар гарч олон салаа замд нийлээд тоос манруулан давхив. Умба гинт хашгиран зогсоорой. Дөөрингийн овоондоо би очичход явмаар байна шүү. Бай зарайхаа гэлээ. Жолооч ирээ бүсгүй хүний огсом дууг дагуулан сандрахтаа гинт тоормзон гişгэд замын ховол динжигнүүлэн зогслоо. Жолоочийн өглөж загнахыг ч Умба үл тоон усрын буугаад ово өөдөө гүйрээ.
жолооч мушилцэн хар цууснаан. Эн чин өхөөрдмөр гайхал юм аа. Ур чүн барьсангүй. Аймаг ороод гэр оронг нь барьж мал хуунаас нь заралцаад дараа нь өдөвл өвөрт амархаа орчхоор согоо юу да. Нөхөргүй юм байх шив гэж өөрөө өөртөөгөө ярьлаа. Умба овооны зүүн талаас нар зөв гурван эргэхтэн сэтгэл нь өмөрч уйлж мэлрэх дээрээ тулав. Ээж аваагаа дурсан санаад өөрийнхөө өнгөрүүлсэн амьдралаа цэгнэн тунгаалаа. Яаж амьдраад ирсэн хүн бэ би? Одоо бас яаж амьдрах бол тоо гэж бодхоор өмнө шаналж байлаа. Ард үлдсэн дэчин балахыгаа хачин их санала. Дэндхүү ихчигээ өрөвдөн гэнгүү нүүсэндээ гимшээч барахгүй байлаа. Гүн гүнзгий амсгаа авч алсын бараа ширтэнгийн тэгш тавцантай халтар чулуун дээр цомцон сув. Болжмор эрхэлж цэцэг дэлгэрсэн зуны амгалан тал ууландаа хүрээд дэвсгэрээ хумсан боловч хичнээн уудам төчнөө нь тавиу гэдгийг үгээр хэлж баршгүй. Нухчааг өвөө бүртээн хүмүүний амьдрал, нүүдэл суудлын хүлийг тамгалсан дэлгүү талд намар айлчилжээ. Дов толгод оройгоосоо цайн гандамл буура цагийн айс суужээ. Овооны оройд цацруулсан хадаг самбааны өөдөөс салхинд дэрвэлсэн том биетэй үхэр огтойгууд хадч улууны завсраар гүйлдэнэ. Аав ээжийн минь амин хайртай нутаг, ашид хайрлаж явах ус, гол, уул хайрхан минь. Хүний дайтай яваагүй хонгор намаагаа уучлаарай. Хайраар дүрлсэн гих хэлэнд нүгэл үлдэж, айл гэрийн амьдралд хагарал зөрчил авчирсан би нүгэлт эмэ. Гэхдээ намайг өршөөгөөрэй. Хүний амьдралыг дээлийн хормоноосоо цааш сэтгэж чадаагүй богино ухааныг минь уучил. Хорвоод дахиж ийм алдаа хийхгүй. Хийж болохгүй болохгүйг хийхгүй явж болдгийг ч харж мэдлээ. Цаашдын амьдралын замд минь ариун ивэлийн хайрлаж өнчин гань надад туслаарэ гэд гурван удаа михий мөрөглөө. Өвдөгнөөс уулын шавх чулуунд өвдөлт хатгсан ч Умба тоомжргүй мөрөгсөөр ёсоо дуусглаа. Бүсгүй хонгор сэтгэлийг нь өршөөй өршөөй гих шиг төмөн живах ялганы толгой халуурн найгаж сэр сэр салхи хадаг мэт намирлаа. Бүсгүй хүний сэтгэл дотроо мянгантаа урагдаж цөхөртлөө гунина. Хөлөө сольбон аажим аажимхан алхаж яваа бүсгүй овооноос буугаад машиндаа суулаа. Уран сүмбэн хуруугаараа нүднийхээ доогуур зөөлөн шувтраад хоёр хацраа алгадан тайтгарлаа. Жолооч ир мар мар хөөрөн. Танай сумынхан ч сүртэй ясархуй хүмүүс юм аа. Сар шин цагаан сарын мөр гаргаж ном уншлаханд мөргөж байгаа айтай айл юм болов. Ингээд энэ ямар овоо юм бэ гэлээ. Умба дөөрингийн овоо гэлээ. Өөр юм хэлсэнгүй. Хэлхийг ч хүссэнгүй. Нутгаа орхон явж байгаа бүсгүйд бодох юм их бөгөөд бодол нь хүндтэйд түүндээ түүртэйд болохгүй байлаа. Залуу жолооч зам зуур дуу хоор хөгжөн. Чи түрүү намайг аха аха хүлээс нэрэ гэд байсан да. Ингээд чи хиттэй юм гэлээ. Умба дуугарсангүй. Жолооч хэсэг явснаа салхивчаа онгойлгон тамих байгуулангаа дуулж эхэллээ. Хаа очиж цээл нарийнхан хоолотоо эвлэгхэн дуулчихдаг эрвэлээ. Замын туршид гурвын гурван ёсон дуу дуулж зогсолтгүй давхуулсаар харуу бүрүү болхов. Огт дуугардаггүй, барагтай ярьдаггүй онсох шиг бүсгүйг татаж шангаалтай нь биш. Дэмийл дуулж явсаар аймаг оржээ. Шүн дунд орж ирсэн ачааны тэрэг гүүрийн 10 дугаар гудамжаар орж Умбагийн худалдан авсан хашааны үүдэнд ирэв. Замын турш олигтой дуугарч өгөөгүй хүүхэн гинэт ам орсон мэт. Чэргүүлтэйгээ орох уу гэлээ. Жолооч ир сахлаа эмчин шоолонгой мушилзаад. Танайх чинь тийм том хашаатай билүү гэлээ. Умба хоошоо урагшаа өндөлцөн харснаа машин зогсмогц яаран буулаа. Жолооч ир нөгөө талаар тойрон машиныхаа чэргүүлийг салгаад
гудамж уруудан өргөн зайнаас эргэв. Өмбө дааманга дэлгэхдээ гялбсан гэрэл рүү харж чадахгүй ханцуугаараа нүрээ даран зогслоо. Жолооч машина буурны хажууд зогсоогоод дөрүн чангаж харлуусна унтраалаа. Харанхуй шөнөөр ийм чимээтэй эргэлэр аймгийн төвийнхэн уурлах байхтай гэж бодоод өмбө хашаанда орлоо. Жолооч ир. За. Харанхуйд ачаа болголтай нь орой дээрээс ганц туурах сэлт авч дэвсээд унтцгаая. Өглөө гэгээ орохоор гэрээ буулгаад дараа нь хон малдаа анхаарий да гэлээ. Тэвштэй гэр ачаа руу аврах ил тархан эрийн үгийг даахгүйгээд яах вүлээ. Өмбө тимч гэсэнгүй зааж гэсэнгүй. Өглөө цагаан гэгээ ороход босоод ачаа гэрээ буулглаа. Дүгэр сам начин тэднийг нүүж ирсэн болохыг хэдийнэ гадарлсан байлаа. Хуучвтар бор даавн дээлэн нарийн сураар бүссэн залуу ир ханцуугаа шуугаад авдар сав буулгалцаж эхэллээ. Орой дээр таахалцах жолоочийн дуу чангаран хөгжилтэй дэврүүн яриагаа ярьсаар. Нар нилээн дээр хөөрсөн үед дүгэр сангийн ээж цай эдээ барьсаар дааман хаалгаар орж ирв. Хүн хүний тус дэмээрэ гэрээ бариад авлаа. Үдийн алдад хідэн хоноо твшнээс буулган хашааныхаа хаалгыг төгжж авв. Тарган том хоннууд хашаан дотор цойлон хаашаалвал хаашаа давхахад бэлэн байна. Дүгэр сан малыг нь борлуулж туслахаар зах руу эхлэн явснаа хідэн хөх авгаачуултаа ирлээ. Нөхөр хүүхдүүдээ бараа болгон дагуулсан авгаачууд бэбийнээсэн өрсөн тэрийг өвнэг тэр тарган байна. Энэ туранхаа байна. Нурууг нь дарж үз, сүүлийг нь сөхөж үз гэсээр өнөө хідэн хонийг нь булаацалдан аваад цүнхнээсээ мөн гаргаж ирж багц огцаар нь тоолоод умбаад өглөө. Умба ийм их мөнгө тоолж үзээгүй учраас дүгэр санлуу түлгэснээр бөөн инээд хөөр боллоо. Авгаачуудын гар цүнхэнд даавн болттой том том хутгнууд байх бөгөөд түүнийг нь харснаа умба хоошо ухарч айхтаа бас л олныг баясхан херендэл суурингийнхны доог тахуу боллоо. Дүгэр сан мөнгийг нь торонд хийж гарт нь бариулаад даруй хашааныхаа үрийг дарсан дээр байхаа. Ийм хямд хашаа олдохгүй шүү. Буцаана гээд ирчж магад. Бушуухан мөнгөө төлчих. Өргүй байхад болно гэлээ. Умба өгдөөн дээр дөрүүлэн би ганц бэй хүн. Аймагт ийм их мөнгийг би гэртээ хадгалж байж чадахгүй. Хашааны өрөө баргалд арчхаар юм байна. Цаана нь 200 мянга үлдэнэ. Тимээ гэлээ. Дүгэр сан. Тимээ. Би завтаа байгаа дээр тэр айлд очичход ирэх үү гэлээ. Ингээд үдээс хойш дүгэр сангийн машин цуугаад хашааны эзнийд очлоо. Өндөр настай хөгшин хаалга тайлж өгснөн банзан амбарлуу заалаа. Эдэд хот нүүтэл төр азнан айлын зууны байшин цууж байгаа бололтой. Дүгэр санг харсан эзэгтэй инээд алдан босож ирээд. Манай начин шиг итгэлтэй хүн алга да. Та хоёрт баярлалаа. 10 сараас өмнө 200 мянган төгрөг өгчгөөрэй. Бид хот нүүсэнч миний бүсгүй дүү 2-р сургуульд багшилж байгаа. Тэмээ эзэгтэй. Би тэр багшийг таньна. Хашаагт нь би авч байгаа биш ээ. Нутгийн хүндэл бид тусалж байгаа юм. Юу тааж дорхноо л зарчглаа. Худаг дэлгүүртэйгээ ойрхон ер нь айтайхан газар шүү. Гиснээ босов. Өмбө эзэгтэй гарыг атхан. Танд баярлалаа. Таны ачаар нүүж ирлээ бигээд даган босов. Дүгэр сан нэг зүйл анзаарах шиг болсноо энэ удаа буцлаа. Авгай үүдэнд хүрхийн зур араас хашгиран. Гэрчилгээ нь гарсан бидтэй гэлээ. Умба, хараахан гараагүй, энэ 7 хоногт би очиж авах ёстой гэв. Эзэгтэй, тийм байха, хэд хоног хүлээлгэж байж гэрчлэгэн гардаг гэсэнгээд модон байшин луугаан орлоо. Машин цун явж байхдаа Умба чичиргэлсэн хоолоогоор. За ингээд, аймгийн төвийн айл болохоор нүүгээд ирлээ. Амьдрал ийм сонин гэж үнэндээ мэдэлгүй явжээ. Юуны түрүүнд чамд маш их баярлалаа. Баярласнаа яаж илэрхийлэх гээд аргаа мэдэхгүй юм да гэлээ.
дүгүр сан энийгээд зүгээр ээ умбаа минь. Танай аав, миний аав хоёр хар багаасаа бүр хүүхэд насаасаа найзууд байсан. Аав маань жаахандаа усан чумбаж байгаад гүн ёроолын бургасанд хөлн орооцолцсон гэдэг. Хэдхэн хором тээжсэн бол гарч чадахгүй өөхөх байсан гэдэг. Танай аав сүүхэжилж ирээд бургас мөчрийг болингар манруулан татаж аавыг минь эрэг дээр гаргасан гэдэг. Аав ус зайлгаад амьсгал нь бөглөрсөн учраас ухаангүй болсон юм билээ. Аав ч нэрэг дээр гаргаж хөвтүүлээд гэдэс дээр нь хүчтэй дарж орхисноор ам хамраар нь ус адарч аажим аажимхан амьсгалж эхэлсэн гэдэг. Хөөх, тийм юм уу? Би яаж мэдэх хүлээ дээ. Аавыгаан жаахан байхдаа алдсан. Тэгээд аав надад тэр тухай ярьдаг байсан. Ээж ч мэднэ. Хүний ам эрсдэх дээрээ тулбал хоёр тоолоход л явчихдаг гэдгийг аав маань ярьж би багадаа ухаарч байсан. Хүний тус насан туршийн тус болдог гэж хэлсэнсэн. Ингээд нутагтаа өсөж торнон цэрэгт хамт явж ирээд гэрэлцгээсэн ч найзууд хэвээр байсан юм билээ. Чамаг ярихаар аавыгаа бүр санчглаа. Тийм болохоор ээж бид хоёр чамд туслах үүрэгтэй. Элдв юм бодож санаа зовох хэрэггүй гээ. Өмбө мөн л бодолдоо дүрлүүлсээр хашааны үүдэнд буулаа. Хашааны сүудэр нөмрлсөн лойл шарилчны үнэр хамар цоргон угтв. Машин гудамж өгсөн явж одлоо. Дааман нээгдэж шинхэн эзэн хашаандаа оров.